одоо бие дааж бас энэ хэлтэс бие дааж бас орсон учраас хэлийг тусна ингээд тавьсан байна. Шалгалтанд хамрагдсан нийт аж ахуйн байгууллагуудын 62 буюу 96.8% төвлөрсөн дулааны шугам сүлжээнд холбогдсон агаарын чанарын 1 бүсэд 8, 2 дугаар бүсэд 1-р бүсэд 8, 2-р бүсэд 24, 3-р бүсэд 6, 4-р бүсэд 24 аж ахуйн байгууллага тус бас байрлаж байна. За ингээд илэрсэн зөрчил рүүгээ оръё. За нийт 632 зөрчил илэрснээс 382 буюу 60.4%-ийг арилгасан байна. За энийг 3 чиглэлээр ингээд хувагаад авч үзэх юм бол хөдөлмөр нийгэм хамгааллын хяналтаар 151 буюу 152 зөрчил хүнсний чанар стандартаар 268-ыг зөрчил байснаас 164-ийг арилгасан. Эрүүл алдар хамгааллын хяналтаар 212 зөрчил буюу 154-ийг арилгасан гэсэн юм үнэтэй байна. За илрүүлсэн зөрчил дутагдал шалтгаан зөрчилсөн хууль дүрм журам стандартыг одоо ангилж тавьсан байна. Хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн 8 дугаар зүйл зааснаар одоо хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эхлэж хүнсний түүхий бүтээгдэхүүнээ одоо хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлж болзошгүй үзвэл тэдгээрийг хүнсний сүлжээнээс буцааж татаж авна гэсэн заалтыг сонгон хайрханд үүргийн хатан шигтгэн хувьцаат компани, дэлгэр нуг хувьцаат компани, Багнуур дүүргийн иргэн шинэ дулам алтан гэрэл наран одоо зах зээлээс буцаан авсан буюу бүтээгдэхүүнээ устгах буюу ашиглах дүрм журмгүй бүртгэлгүй байсан учраас энэ зөрчлийг гаргасан байна гэж үзэж байна. За дотоод хяналт байгаа. Дотоодын хяналт шалгалтыг зургийг мөрдөж ажиллаагүй одоо энэ төрийн хяналт шалгалтын тухай хуулийн 13 дугаар зүйл заасан энэ заалт байдаг. Энэ заалтыг одоо зөрчсөн Баянзүрх дүүргийн Попи Бекери хувьцаат компани, Баянгол дүүргийн Наран Тийс хувьцаат компани, Сонгон хайрхан дүүргийн Иргэн Шин дулам, Хаан Чипс хувьцаат компани, Энэр хүнс, Чингэлтэй дүүргийн LSK хувьцаат компани, Нам Бекери, Борлон бүтээгдэхүүний цех, Ариун сүлжээ хувьцаат компани, Зөв амттай гэсэн хэрцэн бүлгийн цэгүүд энэ зөрчлийг гаргасан байна. За эрүүл ахуйн тухай хуулийн 7-гийн 1 заасан одоо үйлдвэр үйлчилгээний барилга байгууламжинд эрх үхий байгууллагаас хянаж баталгаажуулсан зураг төслөлтөд энэ байгаа баригдсан байна. Эрүүл ахуйн шаардлага нийцсэн байна гэсэн энэ хуулийг зөрчсөн аж ахуйн дүүргүүд бас байна. Чингэлтэй дүүргийн LSK, Ариун сүлжээ хувьцаат компани, Хэрцэн бүлгийн цэг, Шинэ амгалан дэлхийн хувьцаат компани, Дүүпүүний цэг, Багнуур дүүргийн Дэлгэр нуг, Зоолушка зэрэг орж байгаа байна. За одоо дотоод хяналтыг хэрэгжүүлэх буюу өөр хүнсний сүлжээнд өөр тамаар үе шатхур чанар аюулгүй шаардлага хангаагүй өөрсдөө бүрэн хариуцсан гэсэн хуулийн хүнсний хуулийг 12 дугаар заалт байдаг. За энэ заалтыг зөрчсөн бас LSK байна, Наран Тийс байна, Ариун сүлжээ байна, Уяг гамбар байна, Анхад гэдэг хувьцаат компани байна, Үлзий дэлгэр гэдэг иргэн байна. За энэ цэгүүд нь бол зөрчилд орсон байна. За барилга байгууламж нь за энэ зөрчлүүд маань эрүүл ахуйн хяналтад давхардаж яваад байгаа учраас эрүүл ахуйн хяналтад давхцаад байгаа. За нэмж ямар ачаалал нэгжүүд байгаа юм бэ гэвэл иргэн түмэн жаргал, хонгор тариа, атар шин, ундрам гэсэн компани байгаа юм байна. За илрүүлсэн зөрчил түүнийг ярилцсан арга хэмжээ дөрөв тус бүрээр одоо бас чиглэл тус бүрээр ингээ гаргасан байгаа. Шалгалтанд хамрагдсан жишээлбэл хүнсний аюулгүй байдал хөдөөж ахуйн хяналтын хэлсэн шалгалтанд хамрагдсан 8 аж ахуйн нэгжээс илрүүлсэн зөрчлийн тоон 41 байгаа буюу 29% найрлуулж 70.7%. Багнуур дүүрэг 5 аж ахуйн нэгж хамрагдсанаас 45 аж ахуйн 45 зөрчил илрүүлж 30 найрлагсан буюу 66.6%. Сүхбаатар дүүрэг нэгээс 1 аж ахуйн нэгж хамрагдуулж 6 зөрчил илрүүлж 3 найрлагуулж 50%. Багнуур дүүрэг, Баянгол дүүрэг 3 аж ахуйн нэгж хамруулж 13 зөрчил буюу 8 зөрчлийн найрлагуулж 61.5%. Сонгон хайрхан 7 аж ахуйн хамруулж 52 зөрчил илрүүлж 29 арилгасан 55.7%.
Баянзүрх 4 аж ахуй хамруулж 51 зөрчил илрүүлж 31-ийг арилгуулж 60.7 хүртэ. Чингэлтэй зөв 7 аж ахуй нэгж хамруулж 67 аж ахуй нэгж хамруулж 60 зөрчил илрүүлж 44-ийг арилгуулж 56.6 хүртэ. За энэ болохоор хүнсний чанар стандартын хяналтаар ингэж харагдаж байна. За эрүүл ахуйн хяналтаар шалгалтанд эрүүл мэнд боловсрол соёлын хяналтыг хэлцүүлэхээр 8 аж ахуй нэгжийг хамруулад 32 зөрчил илрүүлж 9-ийг арилгуулад 28.1 хүртэ. Багнууд өөрөөр 5 аж ахуй нэгж хамруулж 69 зөрчил илрүүлж 49 арилгуулж 71 хүртэ. Баянгол өөрөөр 6 аж ахуй нэгж хамруулж 14 зөрчил илрүүлж 7-ыг арилгуулж 50 хүртэ. Цонгийн арханд өөрөөр 6 аж ахуй нэгж хамруулж 31 зөрчил илрүүлж 8-ыг арилгуулж 25.8 хүртэ. Баянзүрх 4 аж ахуй нэгж хамруулж 32 зөрчил илрүүлж 6-ыг арилгуулж 18.7 хүртэ. Чингэлтэй 7 аж ахуй нэгж хамруулж 44-ийн зөрчил илрүүлж 18%-ийг арилгуулж 40.9 хүртэ. За одоо хөдөлмөрийн хяналтын хангагдсан нэг бас дөрвүүдээр нь хариулж харуулъя. Шалгалтанд нийт хөдөлмөр 20 аж ахуй нэгж хамруулаад 44 зөрчил илрүүлж 38-ыг арилгуулж 86.3 хүртэ. Багнууд үүрэг болохоор 2 аж ахуй нэгж хамруулж 1 зөрчил илрүүлж тэрийг бүгдийг арилгуулсан байна. Баянгол үүрэг 9 аж ахуй нэгж хамруулж 4-ийг арилгуулсан байна. 100 хүртэ байна. Сонгийн арханд өөрөөр 20 аж ахуй нэгж хамруулж 38-ыг арилгуулж 76.3 хүртэ байна. Сохиотод өөрөөр 12 хамруулж 26 илрүүлж 61.5 хүртэ байна. Чингэлтэй өөрөөр 4 аж ахуй нэгж хамруулж 19-ийг арилгуулж 82.2 хүртэ байна гэсэн одоо байна. За илэрсэн төршлийг одоо компаниар нь өмнө нь ямар байсан, дараа нь ямар байсан гэдэг ингээд харьцуулсан зургууд болж байгаа. За энэ хоёр зурган дээр болохоор зөрчлийн тухай хуулийн 6-гийн 17-гийн 7 дахь заалтаараа бараа бүтээгдэхүүнийг эрүүл мэндийн шаардлагын дагуу хадгалаагүй гэсэн зөрчлийг харуулж байна. Өмнө нь бол байсан танах зурган дээрээс хаад дараа нь юм болсон байх гэдгийг бас харьцуулж хараа. За Баянзүрх дүүргийн Русская Зима компани одоо өмнө нь байсан зургийн нэг байна. Энэ болохоор зөрчлийн тухай хуулийн 6-гийн 15-ийн 5-ыг заасан хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэлтэй үйлдвэрлэлийн холбогдох дүрм журам стандарт мөрдөөгүй гэсэн зөрчлөөр ингээд зургуудыг харьцуулж тавьсан байна. За энэ Алфат гэдэг компани хийсэн гурлыг харуулсан байна. За нийт шалгалтын хэмжээнд мэдэгдэл 107, дүгнэлт усын байцаашийн дүгнэлт 23-ыг акт нөхөн төлбөр 1,898,000 төгрөгийн одоо акт бичигдсэн байна. За үүнээс албан шаардлага 45-ыг бичиж 298 заалт бүхий 45 албан шаардлага нь 61.9%-ийг бэлтгэдэг байна. За энийг нөгөө 3 чиглэлээр гуруулan ингээд гаргацсан байгаа. Хүнсний чанараар 9 буюу 176%-тэй эрүүл халдвар хамгааллын чиглэлээр 71%-тэй хөдөлмөр нийгэм хамгаалалтанд 48.7%-тэй ингээд чагсаар бичсэн байгаа. За торгуулийг болохоор 46 аж ахуйн нэгж байгаа иргэнд энэ болохоор 36 аж ахуйн нэгж 10 иргэнд 41 сая төгрөгийн торгуул хийсэн байгаа нийт хэмжээ. За энийг бас чиглэлээр хуваалт өгсөн байгаа. Хүнсний чанар стандартаар 14 сая 300, эрүүл ахуйн халдвар хамгаалалт 12 сая 400, хөдөлмөр нийгэм хамгаалалт 14 300 гэсэн ийм торгуулийн харах хэмжээг авсан байна. За ингээд сургалт сурталчилгаа явж байна. Телевизэд 4 удаа ярилцлага өгсөн байна. Зөвлөмж 107 гаргасан байна. Байгууллагын сургалтыг 428 хүн хамруулаад 56 удаа хийсэн байна. Вебсайтад 54 удаа мэдээлэл тавьсан байна. Салбарын сургалтыг 1 удаа 62 хүний бүрэлдэхүүнтэйгээр салбарын сургалт хийсэн байна. За Үйлдэл тусдаа. За шалгагдсан байгууллага аж ахуйн нийслэл өгсөн дүгнэлт байна. За хүнсний чанар стандартын хяналтаар нийт
35 объект хамрагцсанаас 12-21 донд 2 багшлалтай байсан бол гүйцэтгэх төлөвлөлт шалгалтай. Гүйцэтгэлийн хяналтаараа 2 объект нь их 20 донд 9 бага эрсдэлтэй болж их эрсдэлтэй объектын тоо 91.6% буурч дунд эрсдэлтэй 76.2% буурч бага эрсдэлтэй объектын тоо 3 дахин нэмэгдсэн дүнтэй байна. Энэ их эрсдэлтэй объект дунд эрсдэлтэй дундаас бага эрсдэлтэй болж эрсдэл буурч хууль сахин бүрдэлтийн хувь 13%-аар нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За энэ хурлын бүтээгдэхүүний үйлдвэрлэл эрхлэгчид үйлдвэрийн барилга, тоног төхөөрөмжийг засварлах, шинжлэх, эдийн засгийн боломж таарав, дээр технологич, эрүүл ахуйч зэрэг мэргэжлийн болсон хүчин тогтвор суурьшилтай ажилдаггүй. Үйлдвэрийн ажилтгчдын үйлдвэрийн болон эрүүл ахуйн зохистой дадал мөрддөггүй. Хүнсний аюулгүй байдлын талаарх ойлголт хангалтгүйтэй холбоотой эрсдэл буурахгүй байна гэж үзэж байна. За эрүүл ахуйн халдвар хамгааллын чиглэлээр шалгалтын дунд 6 үйлдвэр дундаас бага эрсдэл рүү, 6 үйлдвэрүүд ихээс дунд руу шилжиж бага эрсдэлтэй объектын эзлэх хүн 34.3%-тай эрсдэл үүсэх магадлалын дунд шуйг 12.1-ээр бууруулж ажилласан байна. Хүнсний тоо хууль заасан хүнсний сүлжээ эрхлэгч өөрийн үе шатад дотоод хяналт тавьж бүтээгдэхүүнийг чанар аюулгүй байдлыг хариуцна гэсэн зарчмын хүрээнд бүтээгдэхүүний хөндлөгийн лабораторид шинжилүүлсэн сорилтын дүнгийн хуудастай байгаа боловч сорилтын дүнгийн хуудсыг хуулбарлсан холбогдох техникийн зохицуулалт, техникийн ерөнхий шаардлага заасан аюулгүй үзүүлэлтүүдийг бүрэн шинжилгээгүй энэ талаарх мэдээлэл мэдлэг дутагдaltaй байна гэж үзэж байна. Мөн Эрүүл мэндийн сайдын 2017 оны 4-р сарын 4-ний өдрийн А145 тоо тушаалаар батлагдсан худалдаа үйлчилгээний байгууллагын ажилтныг эрүүл мэндийн үндэслэн сэргийлэх үзүүлэлт шинжилгээнд хамруулах тухай журмыг хэрэгжил хангалтгүй байна. Байгууллага аж ахуйн нэгжийн удирдлагын мэдээлэл дутмаг дотоодын хяналт сул байгаа нь хүнсний байгууллагад ажиллаж буй ажилтнаас халдварт өвчин дамжин халдварлах, хоол хүнсээр дамжих өвчин гарах эрсдэлтэй байна гэж хэлж байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын хяналтын чиглэлээр хөдөлмөрийн хяналт шалгалтанд хамрагсан аж ахуйн нэгж байгууллагын 71.4% хөдөлмөрийн харилцаатай холбоотой баримт бичиг буюу хөдөлмөрийн гэрээ, цалин хөлсний тогтоол, удирдлагын тушаал шийдвэрийн хууль эрх зүйн үндэслэлтэй холбоотой зөрчилтэй ажиллаж байсан бол нийт хэлбэрсэн зөрчлийн 23-аас 42.8% нь удирдлага зохион байгуулалт, урьдчилан сэргийлэх арга хэмжээтэй холбоотой зөрчил, 33.3% нь хувийг нь машин механизм, даралтад сав шугам хоолой, химийн бодисын аюулгүй ажиллагаатай холбоотой зөрчлүүд эзэлж байгаа юм байна. За нийгмийн хамгааллын хяналтанд хамрагсан аж ахуйн нэгж байгууллагын 86.4% бага эрсдэлтэй гэсэн хэдий ч шалгалтаар илэрсэн нийт зөрчлийн 40.5% буюу 32 аж ахуйн нэгж байгууллага ахмад насны тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 6, 14-ийн 7 заалт, зөрчлийн 19 заалт, зөрчлийн 19.7% буюу 16 нэгж дотоод хяналт журам баталж мөрдүүлээгүй, дотоод хяналт шалгалтыг хэрэгжүүлээгүй гэсэн ийм арга хэмжээ ийм заалттай байна. 14.8% буюу 12 аж ахуйн нэгжин нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой анхны шатны болон Эхлэн бат хүртэл хөтлөлт нийгмийн даатгалын дэвтрийн бичил баталгаажуулалт хангалтгүй зэрэг зөрчлүүд ирсэн байна. За ингээд саналаа яах юм бэ? Зөвхөн зүйл асуулт байна. Асуултаа эхлэе. Асуултын дараа бас хангав. За зөвхөн зүйлийн эхлээ асуулт хийсэн. За хамгийн гол нь байна. За та бүхэн бүгд хамгийн гол нь байна. За энэ шалгалтын танилцуулалтаа энэ шалгалтууд үр дүнтэй хийгдсэн шалгалт болсон байна. Надад нэг 2-3 асуулт байна. За энэ ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний 142 үйлдвэр, талх нарийн боо, гомын эрсдэл үйлдвэрийн 17 үйлдвэр. Энэ шалгалтын танилцуулганд энэ засгийн газрын 189-р тогтоолтой холбоотой нэг ч үг үсэг гарч ирсэнгүй. Энэ одоо энэ шалгалтанд хамрагдахгүй байсан юм уу? Энэ хяналтын ууданд ороогүй. Энэ нийлэг уудтай холбоотой 3 сарын 1-ээс эхлээд засгийн газрын тогтоолоор хоригдсон байна. Тэгээ энэ үйлдвэрүүд дээр одоо нэг ч үг үсэг гарч ирсэнгүй энэ уудтай холбоотой. За энэ дээр энэ шалгалт хийгдсэн юм уу? Эсвэл хийгдэх боломжгүй байсан юм уу? За хоёрдугаар энэ дотоод энэ шалгалт дотоод ба засгийн газрын 311-р тогтоолын хэрэгжилт хангалтгууд байна гэдэг. Энэ
17 18 онд 17 он 60.6, 18 он 61.1 гэсэн 19 он 34.7 гэдэг хооронд нь харьцуулсан байна л да. 19 он ч хагас жилтэйгээр явж байгаа болохоор энэ уран дүнгээр харьцуулаад одоо хангалтгүй байх гэж үнэлэх бас боломжтой юм уу хүмүүст. Мөн энэ сайн нэг 12 оны өмнө ерөнхий газар дээрээс дотоодын шалгалтыг аж ахуйн нэгжүүдэд хэрхэн яаж хийх үгээр зөвлөмж гарсан байгаа. Энэ зөвлөмжийг энэ хэн шалгалтанд хамрагдсан аж ахуйн нэгжүүдтэй бүгдэд нь хүргэж ажилласан уу? Энэний дагуу ямар ажил зохион байгуулсан бэ? За 3 дахь асуулт маань за энэ дандаа үйлдвэрүүд байгаа. Энэ үйлдвэрүүд дээр энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын хөдөлмөрийн хяналтыг улсын байцаагч нар ороод тоног төхөөрөмжийн гэрчилгээ манай байгууллагаас аваагүй үйл ажиллагаа явуулж ирсэн үйлдвэр байсан уу? Байсан бол ямар арга хэмжээ авсан бэ? За ийм 3 асуултанд хариулж өгөөч. За асуултанд ажилласан. Хоног хөрөмжөөс хөдөлмөрийн хамгаалалт хийсэн. Хоног хөрөмжийн бишээ авах ажил юм байна. За Дүүрээ байцаагчдаа өөрөөсөө шатсан шатсараа хэлээч. за түргээр ихтэй нийслээс нэг гэсэн дүнгээр ярьж. Нийслээс нэгсэн дүнгээр яваа. Давсан. Хоног төхөөрөмжийн гэрчилгээ аваагүй энэ бараг 200-аар үйлдвэр дотор тийм зөрчил байсан гэдгийг тодорхой ангилж. Хаахан байцаагч байгаа шүү өөрөө ослоо хэлээ хэлчихтэй. за энэ түргээр өөрсдөө хэлчихсэн. за шилжүүлгийн осон гэж байна. Эцэгтэй хамтран жишээ гаргасан юмсан. Ариун зөвчөөр тэр зөвгийн тэнд олон тайд. за дараагийн дүр. Сонгаа. Тэндээ спорт гэж. за тэндээ За нэмэлтээр асуугаад тийм бүлээн үйлчлээс энэ хэн шалгалтын хугацаанд энэ үйлдвэрлэлийн осод гарч ирсэн аж ахуйн нэгж байгаа. за түргүүдээр гарчсан үйлдвэрлэлийн осод тань шалгалт хамрагдсан ажлуудаас үйлдвэрлэлийн осод гарч ирсэн. Үйлдвэрлэлийн осод гарч ирсэн. Үйлдвэрлэл байна уу? за байгаа хүмүүс усах. Энэ түнхэн өсвөрөөс байна. Орны гартаа түүнийг хэлчихсэн шалгалтсан бүхнийг 20 газар байгаа. Энэ 20 газар дээр үйлдвэрлэлээс бүртгэдэг. За хоёр дахь асуулт маань тэр дотоод хяналтын зөвлөмж энэ аж ахуйн нэгжүүдэд бүгд хүрсэн үү? За дахиад хяналтаа өнөөдөр энэ шинжилгээний үеийн хэлцээс гаргасан зөвлөмж бол хяналт шалгалтын өдөртөмж дуусны дараа буюу 6 сарын 5-наас чиглэл дөрвөдөд хөнгөлсөн учраас энэ аж ахуйн нэгжүүдэд бүрэн өргөдөөгүй. За нэгдүгээр бус шалгалтаар буюу шин цэвэрийн шалгалт баталгаажуулах энэ шалгалтаар явагдаж байгаа газруудад бол өргөцсөн байж байгаа. Энэний дүн мэдээг бол тухай бүрд нь бол дотоод хяналт шалгалтын хэлтс рүү бол явж ажилласан байж байгаа. За нэгдүгээр асуултанд би хариулъя. За засгийн газрын 180-аас бүр дотоодын 3 сарын 1-ээс зөвчөж явсан. Энэний дагуу бас бүх өдөртөмжинд бол дотоодын үйлчлэгийг хангуулах чиглэл бол өгөгдсөн. За байгаль орчин аюул жуулчлалын яамнаас тухайн 180-аас бүр тогтоолыг шат дараатаа хэрэгжүүлэх зөвлөмж гэж энэ тогтоолыг дагаж гарсан. Энэ тогтоол үйлдвэрлэлийн анхдаг савлгаа хамаарахгүй гэсэн учраас үйлдвэр эрхлэгч нар дээр ирж байгаа нийлэг бол энэ тогтоол хамрагдахгүйгээр асуудалтай явж байгаа. Өөрөөр хэлбэл бол анхдаг савлгаа 180 дугаар тогтоолд хамаарахгүй гэдгээ зөвлөмжөөр тухайн яам нь өргүүлсэн. Төлөвлөгөө шалгалтанд одоо 19 он дуусаагүй байхад яагаад ингэж ийм үзүүлэлт ярьж байгаа юм бэ гэдгийг ярьж байна. Энэ төлөвлөгөө шалгалтанд
удирдамжийн хүрээнд бүх объектод төлөвлөөд хугацаанд нь шалгалтаар хийсэн учраас ийм үзүүлэлт байна. Эхний бүхэл жилийн харьцуултыг хавцтай харьцуулаад хангалттай чимж байгаа чинь өөрөө болж байгаа юм. Энэ бол бүтэн жилийн тайлангийн явц биш. Тухайн төлөвлөгөө шалгалтын удирдам заасан хугацаанд хийж байгаа танилцуулга учраас өмнөх онуудтай харьцуулагдана. За нийтийн менежментийн газрын хүсний хэлбэр хөдөө аж ахуйн центр байж байна. За төлөвлөлтөөс нь болоод компаниас нь миний асуудлаас хариулж байгаа болоод тав бүдүүсний хүсний үйлдвэр хийж байгаа үйлдвэрийн бол иргэд аж ахуйн хийж байна. Энэ манай байцаагчдын шалгалтаар байна. Лабораторийн асуудлыг бас ингэж гаргаж ирсэн байна. За лаборатори асуудал дээр болоод энэ аюулгүй үзүүлэлтүүдийг бол үзүүлдэггүй гэсэн асуудлуудыг аж ахуйн нэгжүүд бол гаргаж ирсэн байна. За энэ яаж ч нөхөр аж ахуйн нэгжүүд бол нэгээс 2 үзүүлэлтүүдийг үзүүлчихэд 3-аас 6 сар тухайн бүтээгдэхүүнээр бодлоод байна гэсэн асуудлууд өчигдөр гарч ирээд байна. Тэгэхээр иргэн аж ахуйн нэгж болоод хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлын хувьд тухайн хүнсний бүтээгдэхүүнийг өөрсдөө 100% үйлдвэрлэж байгаа юу бодлон борлуулж байгаа газар дээр хариуцна гэсэн зарлалтай байна. Тэгэхээр манай мэргэжлийн хамтын байгууллага бол зөвлөмжүүдийг болоод өгдөг ам ихтэнгүүд ингэж хайн шалгалтуудыг яваад нийгмийн зөвлөмжүүд өгнө. Тэгэхээр та хэд маань энэ цаашид энэ зарим аж ахуйн нэгжүүд нь бол өгдөг бол энэ аюулгүй үзүүлэлтүүдийг яаж энэ лабораторид үзүүлж явах юм бэ? Зөвхөн энгийн үзүүлэлтүүд үзүүлээд яваад ирэх юм байна гэх юм зөвлөлт гарч ирсэн байна. Энэ дээр нэг аж ахуйн нэгжийн төлөөлөлд нь хариулт хийлээ. Ямар учраас ингэж үзүүлэлтүүдийг үзүүлэхгүй яваад ирэх юм бэ? Сүү компани байсан тийм сүү төлөөлөлд хийчих ямар үзүүлэлт яаж төлөөлөлд хийчих. байгууллагч гэрэл бол хэлтэй хэлсэн байна. За ажлын хэсгээс хоёр асуулт асууя. За энэ аж ахуйн нэгжтэй холбоотой энэ юуны хөшний хурал хогийн асуудал нь ямар байсан бэ? Энэ дээр зөрчилдөр дуудсан юм дэрч саралт төрийн зөрчил илрээгүй энэ талаар нэг хариулт өгөөч. Хоёрдугаар энэ үйлдвэрүүдээр энэ хүний бас бодог гаргаж хийсэн ямар газар байна. Бидний тоолоор хэрэглээний асуудал тоолоржуулалт бүрэн байсан гэдэг хоёр асуулт асуусан. Хэлтэй уулзсан бол хог хайдлын асуудлаар хог хайдлыг зайлуулах гэрээдээс гэсэн ийм асуумж явж байгаа. Энэний дагуу бол шалгалтын хамаарсан аж ахуйн нэгжүүд 100% бол хог хайдлын гэрээ жил тутам сонголттойгоор бол гэрээгээ хийгээд хог хайдлыг тухай бүр зайлуулж явж байгаа. Энэ утгаараа хог хайдлыг зайлуулалтын тухай хуулийн холбоотой талтай хангалттай гэж үзэж байна. За худалтай үйлдвэрүүд бол байгаа. Түрүү юуны ихтгэл шуурцсан байж байгаа үндэсний усны хөөсөрийг бол хангамжийг бол хөөсөрөөр зааж өгсөн байж байгаа. Төлөрсөөс хангамжтай. За нэг үйлдвэр бол зөвөрийн зовлонсын хувьд бол худгаар хэсгийн холболтоор бол үйлдвэрлэл яваад шундаг усны хангамжийг авч байгаа. За худгийн хувьд бол ихэвчлэн төлөрсөн нэгдсэн шугамжуулалт холбогдох боломжгүй захын одоо дүүргүүд тухайлх нь бол багнуур сонгон айхын дүүрэг бол байршиж байгаа. За худаг бол тусгай зөвшөөрөлтэй компаниар бол худгийг хийлгэж паспорт бол авсан. За төрчлөн юун дээр байвал гэхлээр
Усны тухай хуулийнхаа дагуу нийслэлийн байгаль орчны газраас бол гэрчлэл авах хэрэгтэй. Энэ гэрчлэгээ бол авцаагүй байна. За дээр нь нэмээд мөн усны тухай хуулийн холбогдох заалтыг үндэслээд хариалах дүүрэг буюу дүүргийн засаг дарагтаа худаг ашиглах гэрээ боловсрол тутам хийж явах хэрэгтэй. Энэ гэрээ бас дүүрэг өөрөө бас дүнж хариуцлагажуулаад сунх хэсгийг дараа жилд ингээд бас санал хоёр талаас тавиад явчих хэрэгтэй. Энэ заалтуудын хэрэгжил бас хангалтгүй байна. Тэгээд энэ зөрчлийн холбогдох асуудлаар одоо шийдвэрээр энэ хариалах чиглэлийн дагуу байгаль орчны гэлэг болохыг шийдвэр тавьчихъя. Хол тавьдаг үйлдвэр дандаа гэр ахын газар эзэмших гэрээ ахуйгаар өмчлөлийн зорилттой мөртлөө ахуйгаар явж байгаа учраас энэ тоолрын асуудал хангалттай явж байгаа. Эслийн удирдлагын хэлтэй хэлсэн гаргаж байгаа. За хоёр асуулт нэгдүгээрт энэ эрүүл ахуйн шинжилгээгээр 15 үйлдвэрээс шинжилгээ аваад 14 дээр нэгэн бохирдол хийсэн байна. Энэ дээр гүйцэтгэлийн шалгалтаар татвар шинжилгээ авсан энэ үйлдвэрүүдээр хүсний үйлдвэрүүдээр за мөн 65% гэсэн ихэнх хувь нь одоо энэ ажилчдаа эрүүл мэндийн өрсөн сэргийлэх үйлчлэгт хамруулдаггүй. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн хяналтаар яаж шийдэгдсэн бэ? За дараагийн асуудал ихэнх үйлдвэрүүдийн сав баглаа бодол хэрэгжилж байгаа үйлдвэрүүд байгаа. Тэгэхээр энэ сав баглаа бодол дээр нь одоо стандартын шаардлагад нийцсэн ийм сав баглаа бодол хэрэгжилж байгаа гэсэн асуулт. Энэ онд эрүүл зүйн арчны шинжилгээний өмнөх хамнуудаас бол мэдээ буурсан гэдгийг онцгой хэлмээр энэ нь бол лабораторийн бас хэвийн үйл ажиллагаа хамт төхөөрөмжөнд олдсон холбоотой байсан. За нийт 15 газраас үйлдвэрээс бол 99 эрүүл зүйн арчны шинжилгээ авсан шинжилгээ төвний 14 буюу 14.1% нь бол нэгэн бохирдолтой энэ дотроос ЕК стафилокок нэгэн ерөнхий интеркомпийн бол бохирдол бол илэрсэн. За нэгэн зөрчил гэж бүртгэгдсэн учраас зөрчлийн тухай хуулийнхаа дагуу бол хариалах Баянгол Багнуур сонгон арга чиглэлтэй дөрөв хариуцсан байцаагч нар зөрчлөөр бүртгүүлээд хязгааршуулсан журмаар бол зөрчлийн тухай хуулийн холбогдох сайтаар арга хэмжээ авсан. За давтан дээжийн үед бол бас мөн аврагдсан байж байгаа. Энэ бол гүйцэтгэлийн хяналтаар бол өөрөө хийгдсэн. За хоёр дахь асуудал эрүүл мэндийн орчин сэргийлэх үйлдвэр шинжилгээнд хамрагдсан асуудлыг хангалтгүй дүнтэй гарсан. За энэ онд бид нар юуны 145 дугаар тушаалын хэрэгжлийг хангуулахаар хяналтын үйлдвэрийн билээ өөрчлөлтийг оруулсан. Ялангуяа тушаал заагдсан журмын ажил олгогчийн үүргийг бол нэлээд задлж өгч үнэлсэн учраас энэ тооны хангалтгүй өмнө хоногтой ажиллах буурсан үйлдэл гаргаж байгаа. Ингээ гаргасан зөрчил бол тухайн болгоомж мөн зөрчлийн тухай хуулийнхаа холбогдох журмаар процессын хуулийн дагуу шийдвэрлэх үйл ажиллагаа хийгдэж явсан. Тухайлбал бол ихэд нийслэлээр ижлэгийн хэлцээр ихэд баян бүртгэгдэж ирж интернэшнл аваад медиа центр гэхэд зөрчлийн тухай хуулийн 6.17-гийн 3-р залтаар 3 сая төгрөгийн арга хэмжээ авч тэгээд зөрчлийг боловсруулах арга хэмжээг бол авсан. Энэ дээр нэг хүндрэлтэй юм юу гэвэл дүүргийн эрүүл мэндийн төвүүдэн дээр лабораторийн хэвийн ажиллагаа маш их эрүүл мэндийн үйлдвэр шинжилгээнд ороход болоод асуудал хүндрэл аж ахуйн хэмжээдэд төвлөрүүлж байгаа. За тухайлх юм бол хаан уул дүүрэг баян зүрх дүүрэг гэхэд 12 сараас хойш бүтэн цэцэртэй явж байгаа 4 сар жишээлбэл үйл ажиллагаа дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө гэрээгээр холбогдох гэрээ хийхээр дараахад орсон аж ахуйн нэгжүүдийн нөгөө эрүүл мэндийн үйлдвэр шинжилгээний асуудал хугацааны үед тогтоосон цагтаа орж чадахгүй хойшлоод яваад байгаа. Энэтэй холбоотойгоор бол бас их маш их зөрчлийн нэмэгдэх шалтгаан нөхцөл бол болоод байгаа. Энэ талаар бас бид нар бас бүргийн эрүүл мэндийн төв бол эрүүл мэндийн газрууд бол холбогдох ахуйн чиг өгүүлсэн. Одоо тэгээ бүгд ажилчдын эрүүл мэндийн шинжилгээнд хамрагдсан юм. Хамрагдаад явж байгаа. Яг нь гэрээнийхээ дагуу ордог.
цаа байтхан 5 хүртлийн өдрийн мэдээг хүргэе. Нийслэлийн мэргэжлийн газрын төвийн боловсролын хэлбэр гэх юм хэмжээний дараалал өгч байна. За надад нэг асуулт байна. За Чингэлдээ дүүргийн шинэ хамгаалсан дэлхий гэдэг компани Дүүбэн гэдэг хян шалгалт хийсэн байна. За энэ цэгт бол энэ цэг 63% их эрсдэлтэй үнэлэгдсэн. Тэгээ энэ байгууллагын үйл ажиллагааг яагаад зогсоож болоогүй юм бэ? Энэ албан шаардлага өгөөд зөрчлийг айлгуулахаар гэдэг албан шаардлага өгсөн байх юм. Энэ их эрсдэлтэй үнэлэгдсэн дээрээс нь энэ эрүүл мэндийн шаардлага хангаагүй гэсэн байна. Энийг яагаад зогсоож болоогүй юм бэ гэж байна. Я буду с вами продолжать. Нөгөө би чиглэл төрний бүтэц чанарсан байх зүйл зөвхөн батхан байна. Энэ шинэ амгалан дэлхий болохоор нөгөө хан өдөрөгт шинэ үйлдвэрийн байр нэмжсэн. Тэгээд тэрдүүгээ нөөсөн байгаа. Олон жишгээр бид тариулсан байна. Нөгөө стандарт эрүүл мэндийн стандартын шаардлага гэсэн. Намайг үсгэж асуугаагүй яг шалгалт сорж байхад л хангаагүй гэж. Тэр шалгалтын объектор хийсэн шалгалтаа байна. Намайг айл үлдсэн албан газар нөөцсөн гэж асуугаа. Ухаан үед шалгалт явахгүй муу байсан байна. Яг үйл ажиллагаа зогсоогүй гэж. Газар дээр нь зарим жишгээр айлгуулаад буцаад албан шаардлага. Үйл ажиллагааны зогсоо. шалгалтаа тогтоо байсан байна суу. Хотын юм. Оганы ямар шалтгаанаас суу. Тэгээд нэрүүд батрамгар хэмжээсээр шууд. Энэ шалгалтын тухайн шинэ амгалан дэлхийн үйлдвэрлэл явуулдаг манайх ажлын байр шинээр хайж байгаа шаардлагасан байр хайж байгаа гэсэн ийм явцтай байсан учраас яг тухайн байж байгаа байран дээр нь эмэгтэй утсаараа эрсдлийн үнэлээд тэгээд тухайн ирсэн нөгөө бичгээр тэмдэглэж мэдээр нь албан шаардлага өгдөг. Гэсэн тухайн дөрөв 20 хоногийн дотор ажлын байраа хаагаад хаан дөрөв нүсийн саалтж байдаг. Таастай Бас бүртгэлээс хасагдсан байна. Доор асуулт. Таасан ба. Завин хэдийн мас. Эдгээр таваас. Энэ хоёр үйлдвэр түр хугацаагаар хаагдсан. Агнуу дүрд сонгоо арсан дүр. Тэгээ энийг хэмжээ нөгөөш чадах. Энэ хоёр үйлдвэрийн нэрийн бүтээгдэхүүн нь ямар нэртэй бүтээгдэхүүн вэ? Хэдээ хизээ зогсчихсон. Одоо зах зээл дээр энэ нэрийн бүтээгдэхүүн байна уу? Үйлдвэрийн нэрийн бүтээгдэхүүн. Энэ их хэсэгтэй гардаг нь саяны хийг ярьсан юм шиг. За энэ батсан байна. Их хэсэгтэй гэж ингээд ямар аж ахуйн их хэсэгтэй гарсан, ямар арга хэмжээ авсан. Эдгээр зөрчлийг хорхоос ихлүүлээд ихээс гадна ямар арга хэмжээ авч инүүлээс хайр цаашид их хэсэгтэй өвдөлтөнд үйлдвэрлэхгүй болох, үйлдвэрлэл явуулахгүй байх гэж. За энэ унтны ус дээр энэ одоо уснаас юугаар хорлоо гараад байгаа шүү дээ. Энэ ямар шалтгаанаас гарсан? Шалтгаан нь одоо эхлээд бэж авахд богдлоо гараад дараа нь татан дээр зүгээр болсон шалтгаан нь юу байсан? Савнаас байсан юм. Юунаас болоод ирээд байна? Энийг одоо шалтгаан нь хаан байх ямар үг вэ? За энэ тас. За энэ үйл ажиллагааны зохицуулсан иргэн алтан гэрэл гэж хүний тухайн зорилгоор одоо гэр ахуйн зорилгоор баригдсан байшин баригдсан хэцэн гурван өдөр үйл ажиллагаа зохицуулсан байна. Энэ бол 3 эрдэнэ гэсэн нэрийн хэцэн гол гарч ирсэн. Одоо бол тэгээд зогсоосноос эхлээд ер нь үйл ажиллагааг явуулаагүй. Өрхөөрийн шийдвэрээр зогсоосон. Одоо ер нь өөрөө бүр цаашдаа манайх болио дахиад үйлдвэрийн байраа барих юм бол явуулах юм гэдэг гэсэн байдлаар
зогссон байдалтай байгаа. Эдний унтны усны бол усан шаардлага гарсан. Энэ асыг дээр зөөгний усаар нэг том цаван хийсэн гэсэн. Би бол подкаст биш технологийн нөхцөлөөс учраас шаардлага хангаагүй гэсэн. Хэрвээ цаашдаа та дахиад одоо үйл ажиллагаа явуулах юм бол тэр үед татсан байж авъя гэх. Одоогийн дээр аваад байгаа. За асуулт болохоос хамраа орё. Багнууд өртөх мэржлийн хэлцээ хүсний чанар стандарт хэлдэг байсан байдлаар шинжилсэн. За багнууд өртөх нэг одоолт үйл ажиллагаа явуулдаг байгаа. Энэ нь барилга байгууламжийн засвар үйлчлэгээ хийгдэж байгаа. Энэ нь засвар үйлчлэгэд хөрөнгө санхүүгийн улмаас хөрөнгө барилгын ажил хийхдгүйгээр зогссон байгаа. Хүсний таслах үйлдвэрлэдэг таслан зэрэг байгаа. Тэгээ одоогоор бол зах зээл хүсний бүтээгдэхүүн болох хөлтөд гарааг байгаа. Та бүхэн өнөөдрийг үндий хүргэе. Өдөр нэмэр онцгой хэлсэн матус байна. За нийт ер нь 136 газар зарлагдсанаас бараг өнөөдрийн байдлаар 40% өрсөн байна шүү. Тийм учраас энэ аюулгүй байлтай холбоотой бас аж ахуйн байгууллагууд анхаарал цааш анхаарах 3-4 зүйлийг бас хэлье. Энэ өөрөө бас ашиглалттай энэ шатлалтын үйлдвэр бүгдээрээ сонсож байгаа үйлдвэртэй байна. За ер нь бол энэ хөнгөн үндэсний үйлдвэрүүд нийт ослын эндэгдлийн ч гэдэг юм уу урлагийн гаралтай түүхий бүтээгдэхүүн бол энэ хөнгөн үндэсний үйлдвэртэй хамаардаг. За энэ нь бол нийтдээ 13-аас 14 орчим хувийг үйлдвэрлэлийн ослыг жил эзэлдэг. Тэгэхээр энэ хөнгөн үндэсний үйлдвэр бол энэ урлагийн гаралтай үйлдвэрлэх үйлдвэрлэл хийж байгаа аж ахуйн байгууллагууд тодорхой эсэл байна гэсэн. За цаашдаа юунд дээр анхаарах юм бол өглөө болгон энэ ажил хийж байгаа хүмүүстээ сургалт мэдээлэл сайн өгж байгаа чи нэгдүгээр. За хоёрдугаар бол хүний амнаас эртнээс илүү хүнийг дахиж дуурчих гэдэг асуудал энэ самбарлах гардаг. 3 хөл гарын таслан хөвлөн гэдэг. Тэгэхээр энэ талынхаа хөдөлмөрийн аюулгүй байдлаар хангалттай асуудалтай бас их анхаарч байгаарай. За 3-дугаар бол энэ нийгмийн даатгалтай холбоотой асуудлууд энэ чиглэлийн үйлдвэрлэлүүд жижиг дунд том гэсэн 3 англи байна. Энэ бидний аваад үзэхэд том англи нь бол цөөхөн. Жижиг дунд хоёр дээр нь бол нийгмийн хамгааллын ажилтны бас их ашиг төршүүлж байгаа асуудал байгаа. Төршилтэй хүн болноор байгууллагууд дурдсан. За энэ нийгмийн хамгааллын асуудлыг цаашдаа бүх байгууллага анхаарч ажиллаарай. За тонхимын бичлэгийн хувьд бол бас өнгөрсөн жил газрын даргын институцийн газрын даргын бас тодорхой шийдвэрээр өөрчлөлт битгэл хийлгээд энэ бол тодорхой өгөгдөлт хүрсэн. Энэ дээрч үүднээс бас өнөөдөр бичлэгээгүй газрууд байхгүй цөөхөн байх шиг байна. Чадсан газруудаас. За аюулгүй байдалтай холбоотой бусад энэ асуудлууд бол аж ахуйн байгууллагууд өдөр болгон цаг хугацаанд анхаарч ажиллаж явах хэрэгтэй шүү. За эцэст нь хэлэхэд бол хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой төсөв мөнгө зарцыг ихий өөрчлөлт хангалттай. Энэ бол хүний амнаас эрүүл мэндийг хэмжих зүйл шүү. Тийм учраас жил болгон энэ одоо хөдөлмөрийн аюулгүй байдал хостол төслийн зэрэг чиглэлээр тодорхой зардлыг гаргах үүрэгтэй аж ахуйн байгууллагууд 1.5-аас доош хувь энийгээ бол байнга гаргаж зарцуулж өрөөнд доо ашиглаж байгаараа гэдгийг анхаарал сануулгыг хэлье. Баярлалаа. За би 3 санал хэлье. Үндэсний үйлдвэр хэрэгтэй аж ахуйн гэрэлтэх хэлье. За нэгдүгээр энэ хэн шалгалтын дүнгийн таа гэдэг сайн танилцж бас дуулж явлаа. За үүнтэй холбогдуулаад энэ тухайн үйлдвэр хийж байгаа бүтээгдэхүүндээ таа байна. Энэ шинжилгээ баталгаа залтанд бол 100% хамруулж байгаа гэдэг хэлье. Ялангуяа энэ аюулгүй үйлдвэрлэлийг сайн үзүүлж байгаа. Ингэснээр танаа бүтээгдэхүүн чинь зах зээлд ороод чанартай бүтээгдэхүүн хүнсэнд тэгж яана гэсэн ойлголтыг бас таа өөрсдөө бас анхаараарай гэдэг хэлье. За хоёрдугаар нь ажилчдын эрүүл мэндийн үзлийг бол 100% яг цаг хугацаанд бас оруулж хэвшиж энэ дээр мөнгө төгрөгөөр зарцуулж оруулж хянж явж байгаа гэдгийг бол энэ бас өдөрт хардмжаад бас хэлье. За гуравдугаарт нь та бүхэн маань бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхдээ гаднаас бүтээгдэхүүний түүхий эдийг авч байгаа. Энэ түүхий эдийг авч байгаа аж ахуйн хэмжээгээр болж байгаа газруудаас сайн баталгаачтай шинжилгээтэй гарал үүсгэн тодорхой тийм бүтээгдэхүүнийг авч хүнсний үйлдвэрлэлээр хэрэглээрэй гэдгийг сануулж хэлж байна. За түрүүний асуусан асуултад холбоотойгоор санал хэлье. За энэ усны
худаг, гүний худаг ашиглаж байгаа. Дээр тоодооргүй байгаа гэдэг зөрчлүүд илэрсэн байна. За энэ асуудал их ноцтойгоор ярих хэрэгтэй байна. Тоодооргүй тэгээд гүний худаг байгалаас аваад ашиглаж байгаа газрууд нэг ямар нэгэн төлбөр төлөвлөөгүй, төлөв төлөх нөхцөл үрдээгүй. За мөн дүүргийн засаглаар болоод Nestle байгаль орчны газар бүрдэх хэмжээний гэрээ байгуулж ажилладаг юм зөрчлүүд байгаа байна. Тэгэхээр энэ одоо нэлээд болохгүй үйл ажиллагаа байна. Тэгэхээр энэ яг ийм газар байгаль газруудын жигсаалтыг одоо шалгалтын ажлыг гаргаж өгөөд за энэ дээр яг энэ тусгай төлөвлөлт шалгалтыг савлыг тулд оруулж энэ дээр юу яригдах вэ гэхээр одоо энэ байгууллага хэдэн жил яаж ашигласан бэ гэдэг асуудалтай шин усны нөхөн төлбөрүүд нэлээд том асуудал байна. Нэлээд хэдэн сая төгрөгийн асуудал яригдах хэрэгтэй болж байна. Тэгэхээр ийм асуудлыг одоо ингээд шалгалтын явцад тэр доор шийдвэрлүүлээд шилжүүлээд ингээд явах хэрэгтэй асуудалтай. Одоо ийм байсаа гэдэгээс үжиж болохгүй гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрийн саналын хурлын шийдвэрлэлтэй оруулах саналтай. Хоёрдугаар тань аж ахуйн нэгжлэрийн дотоод хяналт гэдэг асуудал. Энэ дандаа хүнсний бүтэц хүнс хийж байгаа хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа газар дотоод хяналтаас сайн анхаараач. Энэ дотоод хяналт гэдэг нэг сайн хөгөөс нэг аливаа нэг бүтээгдэхүүнээс чинь за шаардлага гарч ирсэн тохиолдолд хаа үйл ажиллагааг шууд зогсохоор явж байгаа шүү. Тэгэхээр дотоод хяналт гэдэг юм гарсан болж өдөр тутам энэ одоо шинжилгээ өчнөө бохирдолтой холбоотой асуудал эрүүл мэндийн асуудал сайн хийж анхаарч явж байгаа бас тохиол хэлхийг хүсэж байна. Шалгалт хийсэн байгаа мөрчлийн хэлтийн байгууллагаас шалгалт хийх өмнө бол зөвлөмж мэддэг хөрвүүлдэг сургалт байдаг хийсэн. Тэгээ шалгалтаа ингээд гүйцэтгэлийн шалгалт хийгээд бол эрсдэл бол бас одоо баг эрсдэл буурсан одоо тоо үзүүлэлт хангалтгүй байна. Тэр их тунд эрсдэлтэй үнэлэгдчихэд шалгалтанд хамрагдаад гүйцэтгэлийн шалгалтаа эрсдлийн зэрэг буурахгүй байгаа юм шалгалтуудыг бол дахин одоо дараа жилийн шалгалтанд төлөвлөж дахин шалгах шаардлагатай. Энэ дээр бол одоо цаана хүний эрүүл мэндийн асуудал яригдж байгаа учраас аж ахуйн нэгжүүд маань бизнес эрхэлж байгаа ч гэсэн шалгаа дээр зөвлөд сургалт хийгээд ахад ингээд эрсдэл буурахгүй байгаа аж ахуйн нэгжүүдийг бол одоо дахин шалгаж эрсдлийн бууруулах одоо цаашлаад үйл ажиллагааг зогсоох юм шаардлагатай байгаа учраас одоо төлөвлөлтөнд дараа жил дахин одоо энэ шалгалтыг хамруулъя гэсэн юм саналтай. Тэгээд өөрөө батны өдрөөр ирээд санал татчихсан. Ажлын эрүүл хөгжөлт оруулах. Энэ дээр шууд хугацаа 14 хоногийн дотор аж ахуйн нэгжүүд ажилтаа эрүүл хөгжөлт оруулах үйл ажиллагаа зогсоо. Энэ онд гарсан хордлого дандаа хингийн энэс үүдэлтэй. Ийм юм дээр нөхцөл байдал байгаад хад энэ ондоо багтаагаар юм эсвэл явцдаа багтаагаар гэсэн юм байна. Яг хугацаа байна. Тэгээ гүйцэтгэхийн мэдээг авах. Хамруулага аж ахуйн нэгжийг үйл ажиллагаа явуулахгүй. Энэ хүмүүсийг одоо аль жуулчдын үеийг хэлээ. Болон бүтээгдэхүүнийг авч хэрэглэн хүмүүс. Тэгээд энэ шиг хугацаа зааж өгсөн. Тэгээд лаборатори бүтээгдэхүүн лаборатори хамруулах. Энэ заавал нийслэлийн хэлтэй газар лаборатори хамруулах хаалгагүй. Олон лаборатори байна. Манай хэмжил энэ гэсэн манай дэвс хандаа. Эдгээр өөрсдөө шимдэг бүр датамжсан гадар эцэмжлээс олон лаборатори. Энэ хамт. Тэгэхээр ийм гэрчний шаардлагатай байна. За сандлууд дээр энэ жоо хэрэгж харах юм уу? Энэ эдгээр шугамар. Дараа энэ бүтээл аж ахуйн яамд явах сандлууд байна. Энэ түрээсийн байрнаас шалтгаалаад энэ үйл ажиллагаанд хамруулдаг эрүүл мэндийн шаардлага төвчл гарч ирэх. Тэгвэл ийм байр түрээсээ үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн буруу. Эс энийг нэгтгэж нэг дор байршуул төр энд оролцохгүй. Ийм газар өөрсдөө сонгох хэрэгтэй. Ийм шаардлагасан байр бид ийм чиглэл үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр дээрээс нь шахацсан юм шиг ийм байранд орсон гэдэг юм. Энэ лабораторийн бас асуудал байна. Хойдос лаборатори. Энэ нь яам стат юм. Энэ сандлуудаа хэлсэн сандлуудыг өөрч зарим нэг хасах энийг яг би
ажлын шугамаар сүүлд нь ороод би энэ дээр сандаа бичгээр. За энэ За сандаа сандаа гэдэг би сандаа яваа. За 2019 оны Тэнгэр шалгалтаар Улаанбаатар хотын одоо уран гаргасан улсын хэмжээний үйлдвэрлэлд нийслэлийн үеийн хамтын авраас 30 хүнтэй байцаагч хям шалгалт хийсэн. За өнөөдөр энэ хям шалгалтын дүнгээс харахад нийтлэг алдаа тохиолж байна. Одоо манай аж ахуйн нэгдэл сууж байна. Би ихтэй жишээ тотож хэлчихье. Дараа нь бид нар хям шалгалтын өвдөн бас тооцоолсон байх юм. Нэг жишээ хэлбэл 2 жилийн өмнө Улаанбаатар хотод яг үйлдвэрлэлийн явуулсан 3 залуугаас эклерийн үйлдвэр явуулсан байр зүгтүүд энэ үйлдвэрлэлээс энэ үйлдвэрлэлээс маш олон хүн хордсон. Тухайн үйлдвэрлэлийг явуулж байгаа аж ахуйн нэгжийн авлаад захирлаад эрүүл холбоотой явсан. Иргэдийн хохирлыг 2-3 сая барагдуулсан. Тэр би энэ яг жишээ төгсөж байгаа гэдэг та бүхэн эрсдэлгүй одоо үйл ажиллагаа явуулаач чи. Эрсдэлгүй үйл ажиллагаа явуулаач. Эцэст нь ерөөсөө хэн хохирлгүй та өөрөө хохирлоо. Улаанбаатар хотод хүнсний аюулгүй байдлын тухай хүнсний тухай хуулийн хэрэгжил Улаанбаатар хотын одоо иргэдийн эрүүл мэндийн хамгаалах асуудал та бүхний гол чиглэл. Тэр хамгийн наад зах нь хэрэгсэн манай үйлдвэр өөрийн дотоод хяналт гэж байна. Эглээд өөртөө хяналт тавиа манай аж ахуйн нэгжүүдээ. Өөрийнхөө үйл ажиллагаанд өөрсдөө хяналт тавь. Заавал одоо хяналтын байгууллагаас шалгадаг, заавал байцаах шалтгаан ажил хийдэг. Хүнд харуулж хүнд одоо ингээд үзэгдэж ажил хийх энэ одоо зарчим байхгүй болсон шүү дээ. Тийм учраас одоо үйлдвэрлэл явуулж байгаа аж ахуйн нэгжүүд маань иргэд маань юу анхаарах вэ? Өөрийнхөө бизнесийг хөгжүүлэх энэ үндэстэй одоо өөртөө их хяналттай байх гэж анхааруулж байна. Дотоод хяналт гэж чинь одоо та нар өөртөө хяналттай ажиллах болно зарчим шүү дээ. Нэг асуудал юм. Тэгээ саяны тэр нийтлэг албан дээр гарч байгаа энэ мэрэгчлийн одоо юу авах байх юм уу үйлдвэрлэл явуулж байна. Дээрээс нь одоо энэ орчин стандартын ажлын шинжилгээ авахад бараг 97-8% бүгд одоо нянгийн бүхэл авах. Энэ нянгийн бүхлийн цаана нөгөө нэг халдвартай өвчин нөгөө хордлогоос гарч ирж байна. Дээрээс нь хүний удгийн асуудал яригдж байна. Хүний удаг гэдэг та нар өнөөдөр 30 м, 20 м өгчдөг. Уул нь хүний удаг гэсэн 60-аас 90 м шүү стандарт нь. Тэгээ хөрсөн ус татаад хөрсөн нөхөртсөн Улаанбаатар тийм. Тэгээ хөрсөн ус татаж тэрийг одоо ашиглаад тэрийг одоо хүний удаг гэж яваад байдаг. Адгийн наац нь худгийн стандарт нь зөрчигдсөн. Усан гараад ирэл одоо ингээд болчихлоо гэж ерөөсөө хөрсөн ус татаад тэрийг хүний удаг гэж нэрлээд тэндээс одоо ингээд хэрэглээд идэг. Энэ маань нөгөө нянгийн бохирдлыг чинь суур байгаа. Тэр хүний удгийн стандарт чинь өөрөө 60-аас 130 м-ийн гүн гэж байгаа шүү дээ. Бид 20-25 м-д одоо ингээд ус гараад ирэл манай хүний удгаа одоо гаргачлаа гэдэг. Тэр хөрсөн ус татаад тэр хөрсний бохирдол маань нэргээд бидний эрүүл мэндэд сөргөл болоод байдаг. Ийм стандартууд зөрчилдөг юм. Дээрээс нь баруун байгууллагын хэмжээнд зөрчил зориулт юм биш байр. Дээрээс нь тоног хөрөмжийн шинжилэл. Тоног хөрөмжөөс хайжруулалтаа одоо олон жил боллоо шүү дээ. Зэвэрсэн, хугарсан, эвдэрсэн, тийм ээ, аргацаасан. Ийм байдлаар тоног хөрөмжийн шинжилгээг үндсэн одоо бизнес ажиллагааг стандартын хүрээнд одоо хэмжүүлэх болсон ямар нэгэн алдаа гардаг. Энэ алдаа гараад хариуцлагын асуудал яригдчихаар зөвхөн хариуцлага та өөрөө хүрч байгаа байхгүй. Дээрээс нь эрүүл мэндийн үндэсний асуудал яригдж байгаа. Энэ өвчтөе хүнээр үйлчилгээ явуулахгүй. Өвчтөе хүн үйлдвэрлэлийн процесс оролцохгүй. Энэ чинь үнсээ бүтээгдэхүүн. Тэгээ эрүүл мэндийн үндэс хамрагдаагүй үйлдвэрийн ажилчид байна гэдэг бол өнөөдөр яриад байна. Та нар бусад аж ахуйн нэгж байгууллагын агаад байгаа бодлоос ашиглах юм. Санаа зовдгүй юм. Надаас эрс зүйл юм бол би одоо бүх хариуцлагыг өөрөө бүгд автонороор хэдэн үеэр энэ хариуцлагыг өөрнөө ойлгож ажиллаж. Тэгэхээр мэрэгжлийн ажилтан аваач. Авсан ажилтаа эрүүл мэндийн үндэс хамруулаач. Энийг одоо мэрэгжлийн байгууллагаас одоо хэд дахин ярих хэрэгтэй юм. Өөрийн чинь хийж байгаа бизнес одоо мэрэгжлийн байгууллага хангалттай зөвлөгөө өгч байгаа. Хангалттай сонгох зохион байгуулалт байна. Энэндээ манай одоо аж ахуйн байгууллага одоо ялангуяа ажил хариуцсан компани захирлууд, тэнд байгаа менежерүүд, тэнд байгаа ажилтнууд энийг ажилтны зарчим болгож байгаа гэдэг одоо хэлмээр байна. Дараагийн асуудал байна шүү. Хүнсний нэр хүнсний баялуулалтын болон мэдээлэл. За энэ химийн одоо бодисын хэрэглээний стандарт үйлдвэрлэлд оролцож байгаа шүү. Энэ хүний одоо бид шууд зөвлөж химийн бодисын бүтээгдэхүүн нэмэгдүүлэлтийн стандартуудыг манай үйлдвэрлэлд байж болох ёстой шүү. Нөгөө үйлдвэрлэж байсан, нөгөө өнгө оруулагч байсан, тийм ээ? Нөгөө одоо хавцаар хадгалдаг байсан. Энэ чинь эргээд одоо хүний бид одоо сөргөөр нөлөөлөж учраас энэ стандартууд дор байж одоо үйлдвэрлэл
Яг химийн мэрэгчдэг мөн байх хэвээр, нарийн мэрэгсэн мэрэгчдэг мөн байх хэвээр. Багцаагаар авдаг, хөлөгдөг гэдэг нь 2 албаг хийждэг. Улаан өнгөтэй болох чинь 3 албаг одоо бодогч болж хийждэг. Ингээд амьдралын практикаар ажил хийж амьдралын практикаар хоол хүлдэг шийдэг. Энийгээр иргэдэд зардаг. Энийг одоо болж битээ. Одоо бид нар амьдралын практикаар бооц гэдэг цаг чинь өнгөчтэй байна. Одоо стандарт гэдэг юм бид нар барих хэрэгтэй. Тэр энэ стандарт бол одоо бүр өөрөөр хамгийн гол амин судас шүү. Амин судас хэрэгтэй. Тэр энийг бас байж ажиллах хэрэгтэй шүү. За буцаад автомат дээрээс огт хийгдгүй, зовхон дөрөв байдгүй, буцаад дуусан бүтээгдэхүүний устгах стандарт байдгүй. Хайрлахаар буцаад дуусан гэсэн зархаа болдог. За ийм бол хэрэггүй. Хүн орнууд хүний аль насанд хүрч одоо хүн бизнесийн зүг авах тийм. Ер нь хийж байгаа бизнес чинь хүний одоо эрүүл мэндэд ашиг тустай. Тэгээ эцсийн эсвэл наад бүтээн чинь та нарын хүүхдүүд бидний хүүхдүүдээс ахуулаад бидний ард толгойгоо ахтуу амаас авч бүгд идэж байгаа шүү. Тэгээ хүний аманд хийж байгаа бүтээгдэхүүндээ эзэн болоод жоохон хариуцтай ажиллаарай. Одоо энэ шалгалтын дүнгээс харахад бол нийтлэг зөвшөөрлийн хувьд бол ирээд байгууллагын шалгалтын дүнгээс харахад бол үнэхээр одоо шаардлагын хэмжээ хүрээгүй байна. Жишг болсон үйлдвэрүүд бид нар үгүйсэхгүй. Гэхдээ бид өдрөөс сайн болгоныг одоо өөрсдөө бүрдээ сайн болгоныг одоо дэмжиж ажиллахгүй зүгээр өдөр хоног өнгөрсөн нэг цайтаа авсан асуудал. За одоо манай Батбах сар гэж хөтөлбөрийн харилцааны асуудал байхгүй. Хөтөлбөрийн гэрээ байгуулж ажилтаа авдаггүй, нийгмийн даатгалын шилжилтийг төлдөггүй. Гэрээ байгуулдаггүй. Нэг нөхрийг аваад хэд хоног ажиллаулаад цалин өсгөн өгөхгүй явуулцдаг. Энэ бол нийтлэг зөрчил байгаа ш манай аж ахуйн нэгдэл. Хүнийг хохирож идэв. Хөтөлбөрийн харилцаагаа үүсгэж чадахгүй байна гэж чинь тэнд хөтөлбөрийн зохион байгуулалт байхгүй. Тэнд үйлдвэрлэлийн одоо эцсийн одоо үр ашиг үйлдвэрлэж байхгүй. Тэгэхээр аливаа байгууллага үүднээсээ гэдэг чинь хөтөлбөрийн харилцаа эргэцэн хүрээнд байж тэнд ажилтаа албан агчдын одоо эргэцэн хуулийн хүрээнд явагдаж дараагийн асуудал бол үйлдвэрлэлийн асуудал юм биш. Хүнээр ажил хийж хүнийг одоо мал мэд үздэг, цалин ус олгодгүй, нийгмийн даатгалын шимтгэлийг төлдөггүй, мал мэд зүтгүүлж маргааш нэрээс ажиллаас нь харж тэр өөртөөхөө дураар байдаг. Ийм асуудал манай аж ахуйн нэгдэл байна шүү. Тэр та бүхэн хөтөлбөрийн хуулийг одоо хэрэгжүүл, хүнсний тухай хууль, хүнсний аюулгүй төлөвийн тухай хуулийг хэрэгжүүл. Дээрээс нь одоо эрүүл мэндийн тухай хууль, дээрээс нь тэр сайдын гаргасан 140 нотог болоод бүх хүмүүсээ үзэх хамруулах. Ер нь манай хянах сургалтын үр дүн өнөөдөр та бүхэн оролцож байгаа бол асуудал манай дарга хангалттай зөвлөмж бүтээл сургалт зөвлөгөө өгсөн. Энийг та нар амьдрал дээр ажил дээр хэрэгжүүлж ажиллаарай. Ирмээр таны шилжс, таны одоо нэр хүнлэг, таны үйл ажиллагаа, таны нэр төрөлтэй шууд холбоотой. Мэдээж бид бол одоо санаандгүй байдлаар аливаа одоо эрсдлийг үүрждэг. Тэгэхээр санаандгүй биш, санаатаагаар одоо ерөнхийдөө үйл ажиллагаагаа өөрийн зохион байгуулалтыг та санхааруулъя. Ингээд нийтлэг зөрчлийн хувьд бол нэлээдгүй нотог зөрчил гарсан байна. Тэгэхээр агаар хөрс усны бохирдлын асуудал нэлээдгүй ярьж байгаа. За энэ агаарын бохирдлыг сайн бас ярьж байна. За энэ дэсэн бүх аж ахуйн нэгжлэр би нэг л юм хэлээ. Бид нар 8 сарын 15-наас хойш түүхийн нөөц бүлэхгүй. Нэгдүгээр сайжруулах нь нөөц бүлэх хэрэгтэй. Хоёр та бүхэн цагаан хадаагаар, усан хадаагаар бусад үзэн бүх шийдлийг хэрэгжүүлээрэй. Энэ бол бас манай шалгалтын хамгийн гол үр дүн. Бид бүхэн удаа гарахгүй учраас ард түмэн маань өөрсдөө удаад хордохгүй энэ асуудлыг үүсгэх хэрэгтэй. Тэгэхээр Улаанбаатар хотод толгомдоод байгаа бүх асуудлыг өөрөөсөө ихтэй хамтдаа ажиллана гэж эцэст нь та бүхэн хэлээ. Ингээд ян шалгалтын үйл ажиллагаанд хамрагдаж ян шалгалтын үр дүнгээр та бүхний ажил бас сайжрах байх гэж найдаж байна. Аливаа ян шалгалтыг өнөөдөр одоо ажлын үр дүнд сайжруулах ийм үзүүлэлт байдаг. Ингээд ян шалгалтын үйл ажиллагаанд хамрагдаж бидэртэй хамтдаа ажилласан. Өнөөдрийн шалгалтынхаа дүнгийн урд хүрэлцэн ирсэн нийт аж ахуйн байгууллагын одоо иргэдэд аж ахуйн өдөртгуудаа та бүхэн ажилтнаа амжилт хүсье. Та бүхний бизнесийн үйл ажиллагаа одоо амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Тэгтээ ажилтнаа ажил Тэдний бүрийн байсан бас харилцаагүй байсан байна. Хаана үйл ажиллагаа болсон хаа? Наад одоо бүгдийг наад одоо видео давтал болсон байна. Одоо ажил шаардлагатай байна. Бүгд доктортой юм байна. Яг байна.